Сайн байцгаана уу? Та бүхэндээ зориулан бүтээсэн Монгол үгийн алдаа шалгах толийг үнэ төлбөргүйгээр хүргэж байгаадаа таатай байна. Энэхүү толийг төрөл бүрийн програмд ашиглах боломжтой. Жишээлбэл, Firefox хөтөч дээр хэрхэн ашиглахыг үзүүлье. Хэрвээ таны компьютерт Firefox байхгүй бол энэхүү хөтөчөө firefox.com гэсэн хаягаас татаж авна. Firefox хөтөчийг ашгийн бус Mozilla сангаас нээлттэй ихэдэж суурилан хөгжүүлдэг юм аа. Одоо татах хүсэлт илгээе. Firefox нь хэд хэдэн онцлог давуу талтай. Жишээлбэл, зар сурталчилгаагаар ашиг олдог компаниудын хөгжүүлсэн интернет хөтөч програмуудад байдаг нийтлэг асуудал болох ердийн болон нууц буюу инкогнито цонхон дахь хайлтын түүх, таны байршил болон таны зочилсан сайтуудын мэдээллийг цуглуулан арилжааны зорилгоор ашиглах зэргээс ангид байж хэрэглэгчийн хувийн мэдээлэлд халддаггүй юм аа. За, одоо татаж авсан файлаа суулгая. Монгол үгийн алдаа шалгах толь нь 36 мянган үндэс үгтэй, түүний дийлэнх нь үйл үг байх бөгөөд түүний үйл үгийн хэв болон байдлын нөхцөлийг оролцуулсан 350 мянган үгээс нийт 200 сая орчим үгийн хувилал үүсэж байгаа юм. Уг толь нь Unicode стандартад нийцүүлэн бүтээгдсэн болохоор толийг ашиглахдаа үйлдлийн системүүдэд дагаж ирэх монгол кирилл үсгийн гарын үндсэн драйверыг ашиглахыг зөвлөж байна. Одоо монгол үгийн алдаа шалгах толио суулгая. Ингэхийн тулд хөтөчийнхөө баруун дээд буланд байрлах цэсийг нээгээд Add-ons дээр дарна. Гарч ирэх цонхондоо Mongolian гэж хайна. Ийнхүү гарч ирэх илэрцийн хамгийн эхнийхийг сонгоод Add to Firefox товчийг дараад дээр нээгдэх жижиг цэсний Add гэсэн товчийг дарж толио суулгана. Одоо хэрхэн бичвэрийн алдааг шалгахыг жишээгээр үзүүлье. Эндээс дурын мэдээ сонгоё. Алдаа шалгагч нь бичвэр оруулах ямар ч талбарт ажиллана. Одоо дурын бичвэр засварлагч нээгээд бичвэрээ шалгаж үзье. Ийнхүү алдаатай хэмээн улаанаар тодруулсан үгсийн дийлэнх нь гадаад оноос нэр байна. Та бүхэн монгол үгийн алдаа шалгагчаа тогтмол хэрэглэж хэвшээрэй..